Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монголчууд бид улсыг амьдралын их булаг, үүсэл, хөгжил, оршихуун учир шалтгаан гэж дээдлэн чандман эрдэнтэд зөвлөдгөө. Манай ард түмний хөгжил дэвшил, соёл иргэншил, уламжлалт зан үйл, нийгмийн сонголт нь огцон өөрчлөгдөж, усны хэрэглээ ашиглалт эрс өсөн нэмэгдэж байгаа нь олон шинэ асуудал, олон шинэ сорилтыг дагуулж байна. Аливаа улс орон хот суурин газрын нийгмийн эдийн засгийн тогтвортой хөгжил, аюулгүй байдлын баталгаа нь цэвэр цэнгэг усны нөөцийн зүү зохистой ашиглалт, хамгаалалт, усны нөөцийн зөв менежмент, сайн засаглалтай шууд холбоотой. Өнөөгийн байдлаар усны салбарт Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны бодлого, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, ус үндэсний хөтөлбөр, Монгол улсын усны нөөцийн нэгдсэн менежментийн төлөвлөгөө зэрэг бодлогын баримт бичиг, усны талаар харилцааг зохицуулсан 6 гол хууль, 30 гаруй дүрм журам, норм, аргачлал зэрэг хууль тогтоомж 130 гаруй үндэсний стандартыг мөрдөн ажиллаж байна. Усны нөөцийг хэмнэлттэй зохистой ашиглах, хаягдл усыг цэвэрлэж дахин ашиглахыг эдийн засгийн хөшүүргээр дэмжих тогтолцоог бүрдүүлэх зорилгоор 2019 онд ус бохирдуулсны төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлаар батлуулж 2020 оноос хойш хэрэгжүүлж байна. Энэ оны эхний удирдлын байдлаар 2800 орчим аж ахуй нэгж байгуулагд хаягдл усны дүгнэлт гаргаж 124.9 сая төгрөгийг ногдуулад байна. Мөн 2020 онд усны засаглалыг бэхжүүлэх ажлын хүрээнд усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын хурлаар хэрэгжүүлэн батлуулж засгийн газрын 121-р тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газрыг байгуулж үйл ажиллагаагаа явуулж эхлээд байна. Усны салбарт хэрэгжүүлж байгаа чухал ажлуудын нэг бол гол мөрний урсгал бүрэлдэх эхийг тусгай хамгаалтанд авах, усны сан бүхий газарт хамгаалтын бүс тогтоож, дэглэмийг мөрдүүлэх асуудлыг онцгойлон анхаарч холбогдох дүрм журмыг батлан хэрэгжүүлж байна. Өнөөдрийн байдлаар гол мөрний урсгал бүрэлдэх эхийн 50% улсын тусгай хамгаалтанд аваад байна. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн дагуу усны нөөцийн төлбөрт жилдээ 40-47 тэрбум төгрөгийг орон нутгийн төсөвт төвлөрүүлдэг. Орлогын хэмжээ жил бүр өсөн нэмэгдэж байгаа. Гэвч ус аршааны нөөц ашигласны төлбөрийн орлогын 35-аас доошгүй хувийг усан орчныг хамгаалах нөөцийг нөхөн сэргээх ажилд зарцуулах тухай хуулийн хэрэгжилт туйлын хангалтгүй байна. Тухайлбал 2020 онд 45.1 тэрбум төгрөгийн орлого төвлөрсөн ба 15.8 тэрбумаас баггүй хөрөнгийг усны нөөцийг хамгаалах, нөхөн сэргээх, зохистой менежментэнд зарцуулахаас 9.2 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. Сүүлийн 40 гаруй жилийн судалгаагаар Монгол орны нутаг дэвсгэрт олон жилийн дунджаар 608.4 км³ усны нөөц бүрэлдэн бий болдог байсан бол дэлхийн дулаарал, уур амьсгалын өөрчлөлтийн улмаас мөнх цас мөсөн голын эзлэх талбай багасч зузаан нэмгэрсний улмаас 564.8 км³ болон багасч байна. 2020 оны байдлаар 180 нуур тойрм, 116 гол горх, 381 булаг шанд хатаж ширгсэн байна. Манай орны ус ашиглалт хэрэглээ жилд 500 гаруй сая м³ байдаг. Сүүлийн жилд 570-аас 590 сая м³ болж нэмэгдсэн байна. Хүн амын өсөлт, хотчлт, уул уурхай, аж үйлдвэр, хөдөө аж ахуйн хөгжлийн хурдтац, төлөвлөлтийг харгалзан гол ус хэрэглэгчдийн хэтийн төлийг тоомлон тооцож үзэхэд 2030 онд ус хэрэглээ 2-3 дахин нэмэгдэх төлөвтэй байна. Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт туссан усны бодлогын гол зорилтууд нь хүн амын ундны ус хангамж, үйлдвэрлэлийн усны хэрэгцээг хүртээмжтэй, тогтвортой хангах, нөхцөлийг бүрдүүлж, усны нөөцийн нэгдсэн менежментийг хэрэгжүүлж, томоохон гол мөрөнд ус урсцын тохируулга хийж, хурд үндэсний усыг хуримтлуулах замаар гадаргын усны ашиглалтыг сайжруулах, хэмнэлттэй хэрэглээг төлөвшүүлж, үр ашгийг нэмэгдүүлэх, уснаас үүдэлтэй гамшиг эрсдлээс хамгаалах, дэлхийн цэнгэг усны гол их үүсвэрийн нэг болох хөвсгөл нуурын экосистемийг хамгаалах зэрэг үндсэн үйл ажиллагаанд чиглэгдэж байна. Засгийн газрын 193-р тогтоолоор хөвсгөл нуур чивсэн машин техникийг илрүүлэх суурь судалгаа хийх ажил шаарддаг 2 тэрбум төгрөгийн төсвийг засгийн газрын нөөц сангаас гаргахаар шийдвэрлсэн. За ерөнхий сайдын 117-р захирамжаар нуур чивсэн машин техникийг илрүүлэх ажлын хэсгийг байгуулан бид ажиллаж байна. Монгол улс уур амьсгалын өөрчлөлтөд хамгийн ихээр өртөж байгаа 10 улс орны нэг болоод байгаа билээ.
Иймээс уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицохын тулд усны нөөцийг хуримтлуулах зайлшгүй шаардлага үүсэж байна. Монгол орны гадаргын усны хуримтлал бий болгох, урсгалын тохируулах хийх замаар усны нөөцийг нэмэгдүүлэх техникийн төсөөллийг Хөхмөр төслийн хүрээнд 33 байршилд боловсруулж, үүнээс барилга угсралтын ажлыг гүйцэтгэх боломжтой. Эдийн засаг нийгмийн хувьд ач холбогдолтой 10 байршлын наривчлсан тооцоо судалгааг байгаль орчин аялжуулчлалын яам хийж гүйцэтгээд байна. Тухайлбал, орхон голоос онг голын урсцыг тэтгэж, улаан нуурын усны төвшинг нэмэгдүүлж, улмаар говийн бүсийн хүн ам, уул урхай, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг усаар хангах, эрчим хүч үйлдвэрлэх, онг голын урсц нэмэгдүүлэх, орхон онг төслийн техник эдийн засгийн үндэслэлийг 2020 онд 2 тэрбум төгрөгөөр боловсрууллаа. Энэхүү бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгэхэд 600 орчим тэрбум төгрөг шаардлагатай байгааг сулгаагаар тогтоосон. Дээрх 10 байршилд төслүүдийг үе шаттайгаар хэрэгжүүлэхэд төр хувийн хөвшлийн, уул урхай, эрчим хүч болон бусад үйлдвэрлэл, бүтээн байгуулалтын салбар хоорондын үр ашигтай хамтын ажиллагаа чухал үүрэгтэй байгааг онцлон хэлхийг хүсэж байна. Монгол улсын үндэсний аюулгүй байдал, хүн амын өсөлт, эдийн засгийн доктортой хөгжлийг хангах, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицохын тулд ус хангамжийг сайжруулах, усны нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор дараах арга хэмжээнүүдийг зайлшгүй авах шаардлага үүсэж байна. Үүнд засгийн газрын мөрийн хөтөлбөр болон урт дунд хугацааны бодлогыг хэрэгжүүлэхтэй холбоотой хөрөнгө төсийг асуудлыг бүрэн шийдвэрлэх, гадаргын усыг хуримтлуулан усны нөөцийг нэмэгдүүлэх, усан зогсвар байгуулах ажил шаардлагатай хөрөнгийг шийдвэрлэх, говь хээрийн бүсийн газрын доорх цэнгэг усны ордуудыг усын тусгай хамгаалтанд авах, уул урхайн олборлох, баяжуулах, боловсруулах үйлдвэр хүнд үйлдвэрүүдэд 2030 оноос эхлэн газрын доорх ус ашиглуулахгүй байх. Энэ хугацаанд гадаргын усаар хангах төслүүдийн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж ашиглалтанд оруулах. Улаанбаатар хотын усан хангамжид газрын доорх уснаас гадна гадаргын усны нөөцийг ашиглах хосолмол их үүсвэртэй болгох. Хот сүрэнгийн цэвэрлэх байгууламжуудыг шинээр барих, өргөтгөх, шинчлэх төслийг үе шаттай хэрэгжүүлэх. Усны салбарын мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэх, давтан сургах, ус үндэсний хөтөлбөр, усны менежментийн нэгдсэн төлөвлөгөөнд тусгагдсан бүтээн байгуулалтын ажлуудыг цаг хугацаанд нь зөв төлөвлөнг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Эрхэм гишүүдээ, Монгол орны усны нөөц ашиглалтын өнөөгийн байдал, цаашид шийдвэрлэх шаардлагатай асуудлуудын талаар та бүхэнд товч танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа.